За манайхаан сайн уу? За автобусанд ерөөсөө бэлэг мөнгө ашиглахгүй, заавал автобусны карт ашиглана. За эндхийн нийтийн тээврийн картыг одоо офис нь болохоор Touch and Go гэдэг хэдхэн ширхэг байдаг юм билээ. За энэ Петронасын тэнд байгаа Kia Sentral гэх ерөөсөө хэдхэн байгаа. За эндээс карта аваад, харин карта цэнэгэлдэг газрууд нь бол хаа сайгүй байд юм билээ. За хэдүүлээ орж карт авцгаая. Please take your ticket. За сая би тэр картан дээрээс очоод 10 рингит төлөөд карт авчлаа. Манайхаан. Одоо энэ картаа цэнэглэх юм байна. Цэнэглэхийн тулд энэ машинуудаар цэнэглэж болно. Энэ хараа 30 оны 3 сар хүртэл ашиглаж болох карт юм байна шүү. Тэгээ нэг авсан байхад хэдүүлээ байнга ашиглаж болох юм байна. За 10-аар цэнэглэж болох юм байна, 20-оор цэнэглэж болох юм байна, 30-аар, 50-аар гээд ингээд цэнэглэж болох юм байна. За хэдүүлээ нэг аймар их хэрэглэхгүй чинь 20-оор цэнэглэж болно. За 20-оор. За картаа уншуулахын тулд саяны дебет кредит гэдгийг сонглоо. За хэдүүлээ одоо картаа энд уншуулна гэсэн үг. За тэгээд нэг хүн нэг л картаар үйлчлүүлэх ёстой гэдгийг анхаараарай. Тэгээд 5-аас доош настай хүүхдүүд үнэгүй зочин, 5-аас дээш бол том хүний үнээр явна. За тэгээ хол ойроосоо хамаараад 1.5 рингитээс 3 рингит байдаг. Энэ нь Монгол мөнгөөр 1200-аас 2500 төгрөг байх нь. За тэгээд дараагийн влог хүртэл баяртай.